Тэ би минь алцхар болгоод яваа лоц юм аа. Тэ би минь алцхар болгоод яваа дотх хэрэг битсэн бол авка цэрэгт өмдөө юундаа тааж өгдөө. Эй ямтаг тааж татаа пам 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 тум цаад тум цаад тум цаад тум цаад тум цаад тум цаад. Орс цэрэгүүд алсаас манад туслаар ирээ. Онгон би минь алцхар болгоод яваа лоц юм аа. Яуа дот хэрэг битсэн бол орос хэрэгт өмдөө юудаа тайлж өглөөдөө. Эй ямдаг тааж татаа ям пам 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 тум цаад тум цаад тум цаад тум цаад тум цаад тум цаад. За ямар явсааж болох вэ? Америк! Америк зэргүүд алсаас манай туслахаар ирээ. Ариухан би минь алцхар болгоод яваа дотсон юм аа. Ариухан би минь алцхар болгоод яваа дот хэрэг битсэн бол Америк зэрэгт өмдөө юудаа тайлж өглөөдөө. Эй ямтаа ста ям пам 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 цаа. Сэги. Ямар уусах вэ? Япа зэрэгт алсаас манай туслаар ирээ. Ястан би минь янхан болгоод яваа тоцсон. Ястан би минь янхан болгоод яваа тоцхэн мэдсэн бол япа зэрэгт өмдөө юмдаа тайлж өглөөд. Эй ямтаа ста ям пам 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 пам.